Сайн байцгаана уу? Намайг Баатарын анх хоёр гэдэг Глобал удирдагчдийн сургуульд санхүү менежментийн ангиар суралцдаг одоо 4-р курсын оюутан. Тэгээд анх Глобал удирдагчдийн сургуульд 2013 онд элсэж орсон. Намайг 10 жил байхад Глобалын сурталчилгаа маань сургууль тэрний удаа ирээд тэгээд тэр үед энэ сургууль руу орвол их зүгээр юм байна. Тэгээд гадаад руу элсэн суралцаж болох юм байна гэсэн тийм бодол төрснөөс энэ сургуульд элсэн орсон байгаа. Тэгээд хамгийн анх элсэж ороход 9 сарын 1-нд отхон багш биднэрт 4 жил гэдэг амар хурдан явдсан шүү гэд хэлээд байж хат би тэр үед 4 жилийг яг энэ шиг ийм амар хурдан байна гэж бол бодоогүй. За би энэ сургуульд сураад 2-р курсээс 2 дээр нэмэх 2 хөтөлбөрөөр Тайваны их сургуулиуд National Taiwan University Business их сургууль руу оюутан солилцоогоор явсан. За тийшээ явхад надад одоо Монгол суралцаас илүү маш том өөрчлөлтийг надад олгосон. За ерөнхийдөө бол Тайван маш өөрөө айгүй соёлтой орн болохоор за одоо Монгол оюутнууд одоо Монголдоо ингээд хичээл дээрээ сууж гар утсаа орхиод явхад одоо алуу болдог бол Тайванд бол ерөөсөө тийм одоо хулгай гэсэн тийм ойлголт ерөөсөө байдаггүй. Нэг өдөр компьютероор сургууль дээр орчоод гэртээ онцоод маргааш нь хүрээд ирэхэд хүртэл компьютер нь яг хэвэндээ хинч оролдог тэгээд байж байгаа. Маш соёлтой өндөр хөгжилтэй орн надад их таалагдсан. 2013 онд анх нэг үзэсгэлэн X болж исэн хувийн сургуулиудын тэн дээрээс эхэлж анх брошюрыг авч үзчихсэн. Тэгээд манай сургуулийн хамгийн гол таалагдсан юм гэвэл 2 дээр нэмэх 2 хөтөлбөрөөр гадаад ихтэй сургуулиудад одоо суралцах боломжтой байсан маш их таалагдчихсэн. Глобал удирдагчдийн сургуульд одоо 4 жил суралцсанаар хүн ер нь хаана сурч байгаа юм чухал биш. Хүн өөрөө хичээж чадах юм бол бүх зүйлийг хийж чадна гэдэг зүйлийг ойлгосон байгаа. Одоо сүүлийн үед бол ингээд хүмүүс за улсын сургуульд суралцах юм бол илүү сайн чанартай гэдэг ойлголтод ерөөхдөө бол тийм биш юм байна. Хүн хаана сурах нь чухал биш. Хүн өөрөө хичээж чадах юм бол бүх зүйлийг хийж чадна гэдэг зүйлийг ойлгосон. Хэрвээ та Глобал удирдагчдийн сургуулийн Монголдо тэргүүлэх гол үзүүлэлт болох Америкийн нэгдсэн улс, Тайван, Солонгос зэрэг гадаадын улс орнуудын сургуулиудтай хамтын харилцаатай гэдгийг мэдсэн бол мөн 2 дээр нэмэх 2 хөтөлбөр, 1 дээр нэмэх 1 хөтөлбөрүүдийг сонгон суралцахаар шийдсэн бол эхний 2 жилдээ ерөнхий эрдэмийн хичээлүүдэд үзэнгээ хажуугаар нь англи хэлний мэдлэгээ одоо өдөр тутам байнгын дээшлүүлж суралцах хэрэгтэй. Ингэснээр та 2 дугаар курсынхаа сүүлийн улиралд IPT болон TOEFL-ийн оноогоо өгч хэлний оноотой болсноор дараагийн одоо ихтэй сургуулиудад суралцах боломж чинь нээгдэх болно. Сургуулийнхаа мэдээллийг ТV болон одоо таньдаг хүнээс мэдж авсан. Тэгээ өөрийн сонирхол маань болохоор эдийн засгийн тал руугаа хувьцаа хөрөнгөний бирж рүү байсан учраас илүү сургууль руугаа энэ сургуулийг сонгох шалтгаан маань болсон. Тэгээд илүү давуу тал нь гэх юм бол 1-р курсээс эхлээд хэлийг илүү чухалчилж авч үздэг англи багштай. Бүх багш ажилчид одоо анги хамт олондоо бүгдэнд нь баярлалаа, хайртай шүү гэж хэлээ. 4 жил хамтдаа бүх зүйлийг хийж явахад үнэхээр сайхан байсан шүү. Одоо цаашдаа ч гэсэн бүгдээрээ яг энэ хിവэрээ сайхан харилцаатай, сайн хамт олон, сайн багш, сурагч байх болно гэж хэлмээр байна. Сургуулиуд төсөөд цаашдаа мэргэжлийнхэн дагуу санхүү менежментээр хувьцаагаа сонирхоод хөрөнгөний биржийн үйл ажиллагаанд идэвхтэй оролцоод хөрөнгөний сайн шинжээч болно. Одоо ерөөсөө багасаа л банкнд орно гэж бодож байсан. Би одоо банкны мэргэжлэрээ төгссөн. Энэ мэргэжлийнхаа дагуугаар би одоо банкнд ажиллах одоо тийм зорилготой байгаа. За тэгээд одоо төгсөөд дадлахын хэсэг газраа ингээд үргэлжлүүлээд хүний нөөцийн менежерээр ажиллах тийм төлөвлөгөөтэй байгаа. Анги хамт олонныхонтойгоо одоо 4 жил суралцлаа. Бүгдээр одоо сайндахтай сайндаж, муудахтай муудаж явсан үе зөндөл байгаа. Одоо хичнээн тэгж байсан ч гэсэн бид нар одоо 4 жил хамт суралцсан. Тэгээд гоё сайн найзууд болж чадсан. Цаашдаа ч гэсэн найзууд байна шүү гэж хэлмээр байна.
Би 20 жилийн өмнө ахлах сургууль төгссөн юм билээ. 38 дахь сургууль төгссөн. Тэгээ би юу гэж боддог байсан гэхээр манай ангид хамгийн тоондоо сайн ангийн даргал мундаг байх гэж боддог байсан. Тэгээ 20 жилийн дараа ангийнхантайгаа ингээд уулзсан чинь нөгөө нэг тоондоо сайн хамгийн дандаа онц авдаг хүүхэд маань MCS-ийн компьютерийн инженер хийгээд нэг юм жаахан механик мэгийн ажил хийгээ суужсэн. Гэтэл нөгөө нэг жаахан хичээлдээ ирдгүү ч юм уу жаахан нэг хүнд гар оюутнууд байдаг шүү дээ, тэ. Тэр оюутнууд маань компани захирал болчихсон, уулуурхаан компани захирал болчихсон. Одоо юу гэх юм бэ, тэ, мундаг явж байгаа байхгүй. Тэгээ би юу гэж бодсон гэхээр нэг тийм үг санаанд орж ирсэн. Дэлхийг дунд сургалтнууд удирддаг гэдэг. Яагаад тэгж хэлж ийн гэхээр бид нар бол IQ гэж их ярьдаг тийм үү? IQ оюуны чадамж. Мэдээ сургууль бол биднэрт тодорхой хэмжээний оюуны чадамжийг өгж байгаа. Гэхдээ IQ бол 50% чухал. Бид нар компанид ороод ажиллахад өнөөдөр Нэгтлэн бод бүртгэлээр санхүүгээр төгсөөд компанид ороод ажиллахад компанид байгуулад ажиллахад тайлангаа уншдаг байх хэрэгтэй. Гэхдээ энэ бол 50%. Үлдсэн 50% бол EQ гэж юм байна. Emotional quotient буюу emotional intelligence буюу сэтгэлийн ухаан гэж. Энэ сэтгэлийн ухаан гэдэг бол хамт олон дунд эв найрамдалтай байх, хүмүүсийг байлдан дагуулах, хүмүүсийг манлайлах чадварыг хэлж. Тэгэд EQ гэж юу юм бэ гэдээ ингээд судлаад үзсэн чинь Daniel Goldman гэдэг судлаач нь EQ гэдэг юмыг анх шинжилгээнд оруулж ирсэн байна. Тэгэд тэр хүн асуусан EQ-тэй хүн гэж ямар хүнийг хэлдэг юм бэ гэсэн чинь дэлхийн бүх тэр өмтнүүд Howard Schultz, Mark Zuckerberg, бүх одоо Warren Buffett дэлхийн бүх тэр өмтнүүд бүгд EQ маш өндөр байна гэж. Тэгэд энэ EQ гэдэг юмд юу байна вэ гэж асуусан чинь нэгдүгээрт өөрийгөө таних гэж. Тэгэхээр манай төгсөгчид нэгдүгээрт бид өөрийгөө байнга засаж, өөрийнхөө алдааг засан сайжруулж, өөрийгөө таних хэрэгтэй. Би ч гэсэндээ алдаатай, би ч гэсэндээ багш нараас хамт олноос өөрийнхөө алдааг байнга асуудаг. Утганбат гэдэг хүнд алдаа байвал хэлээрэй гэд. Яагаад тэгэхээр бид нар өөрийгөө таньж, өөрийгөө байнга засан сайжруулах юм бол цаашдаа манлайлагч хүний гол чадвар юм. Хоёрдугаарт EQ-д ямар зүйл байдаг вэ гэхээр self regulation гэж байна. Тэр бол хаяа биднэрт нэг уур төрх ингээд уурламар юм шиг, тесэрмэр юм шиг үе байдаг шүү дээ. Тэр үед өөрийнхөө дотоод тэр импульсыг барих чадвар юм. Өөрийнхөө эмоцийг удирдах, эерэг зүг рүү чиглүүлэх чадвар. Гуравдугаарт юу байна гэхээр empathy гэж байна. Empathy гэдэг бол хүмүүсийг бусдын өнцгөөс аливаа зүйлийг харах чадвар. Тийм учраас та бүхэн бусдын өнцгөөс зөвхөн өөрийнхөө өнцгөөр битгий зүтгээрэй. Байнгын нөгөө хүнийхээ өнцгөөс юмыг хараад бид яаж багаар ажиллаж чадах вэ гэдэг талаас нь хараа. За дөрөвдүгээрт нь юу байх вэ гэхээр social skill гэж байна. Social skill гэдэг бол нийгмийн чадвар. Та нар эндээс гараад тэр JCI, Rotary бүх тэр олон улсын байгууллагууд руу очиж гишүүн болоод тэнд очиж хамт олон хүмүүсийн дунд орох хэрэгтэй. Өнөөдөр мөнгөтэй, сайхан, амжилттай одоо амьдрий гэвэл юу мэддэг чинь чухал биш. Хэдэн хүн таньдаг чинь, хэдэн хүн рүү уцтахад ажилчин бүтгүү гэдэг л хамгийн чухал. Тийм учраас тэр нийгмийн social navigation skill буюу нийгэм дотрын навигац хийх чадвар хамгийн чухал байна. Тийм учраас 2017 оны Class of 2017 17 оны төгсөгчдөө нийгмийн чадварыг тэр social skill маш их сайн хөгжүүлээрэй. За тэгээд эцэст нь бол хамгийн 5 дахь EQ-гийн компонент бол одоо хэсэг бол мотивац гэж. Бид нар үнэхээр амжилт гаргахын төлөө цаашаа мотивацгүй байх юм бол өөрөө өөрийгөө дайчилж өглөө босч амжилт гаргахын төлөө зүтгэхгүй юм бол бид амжилт гаргаж чадахгүй. Тийм учраас ингээд бүгдээрэнд нь EQ-тэй амжилттай байхыг хүсэж чинь тэгээд эцэст нь хэлэхэд бол глобал удирдагч дээд сургуулийн төгсөгчдийг бид нар бол эндээс хараад зөвхөн ажилд ороосэй гэж хүлээхгүй байгаа. Цаашдаа та нар entrepreneur-уд болоорой. Саяхан манай эцэг эхчүүд бас мэдж байгаа. Би бас сая Harvard их сургуульд нийтийн удирдлагаар, төрийн удирдлагаар магистр хамгаалаад ирсэн. Тэгээд намайг сурж байхад ихтэй сургуулийн түүхэнд байхгүй 400 сая долларын хандвыг нэг хүн өгж исэн. Тэгээд дараа нь тэр Нью-Йоркийн мэйр Майкл Блумберг бас 36 сая долларыг Harvard их сургуульд хандуулж исэн. Тэгэхээр бид та бүгдээс юу хүсэж байна гэхэд та бүгд маань ганцхан ажилд орох биш. Мэдээж ажиллах хэрэгтэй, 1-2 жил ажиллах хэрэгтэй. Тэрний дараа
өөрийн компанийг байгуулаарай. Өөрийн гэсэн хөгжмөө энэ ертөнцийн тоглоорой. Өөрийн гэсэн манлайлагч, удирдагч байгаарай. Тийм байж бид глобал гэдгээрээ бусад сургуулиас ялгарх юм а. Та бүгдтэй бүгдээнд нь амжилт хүсье. Дээд босролын тухай хувьд Глобал удирдагч дээд сургуулийн бизнесийн удирдлагын магистрантурын дүрмийг тус үндэслэн тушаахна. 2016-аас 17 оны хичээлийн жилд бизнесийн удирдлагын магистрийн зэргийг амжилттай хамгаалсан оюутан найдангийн хүрэлцэх аяр заны цэнд аюушнаар бизнесийн удирдлагын магистрийн зэрэг дээд боловсролын дипломыг олгосгүй. Сургуулийн амжилттай төгссөн нийт төгсөгчдод сургуулийнхаа нийт төрийг өндөр дөргиж улс орныхоо эдийн засгийн салбарыг хөгжүүлэх үүсэлд их хүнтэй хувь нэмэр оруулахыг үүрэг болгосгүй захирал энэ удаа гэсэн тушаал байна. За 2 магистра өрий.
2017 оны шилдэг төгсөгч Дамжин сургуулийн овогтой ариун санаа. Глобал удирдагч сургуулийн захирал энэ удвал 2017 оны 5 сарын 24 гэсэн байна. Шилдэг төгсөгч ариун санаа байгаагүй. Үнэн гэрэлтгийа. Глобал удирдагч сургуулийн 2017 оны шилдэг төгсөгч Глобал удирдагч сургуулийн 2017 оны шилдэг төгсөгч Отгонбаяр овогтой Дамжин сүрэн. Глобал удирдагч сургуулийн 2017 оны шилдэг төгсөгч Даваадарж овогтой наран гэрэл. За ингээд нийт хуран цугларсан ялангуяа 4 жил суралцаа төгссөн залуустаа цаашдын ажил амьдралд нь өндрөөс өндөр амжилт хүсье. Өнөөдөр та бүхний амьдралын шинэ нууц нэгдэж байгаа шүү. Тэгээд Глобал удирдагч сургуульд сурсан гэж магадгүй сургуулийнхаа нэрийг гаргаараа. Өнөөдөр энэ сурсан зүйлсээ амьдралдаа та бүхэн гаргаж чадна гэдэгт би итгэлтэй байна. Яагаад гэвэл бид нэр мундаг багш нарын шавнар шүү залуусаа. Энэ хуран цугаас эцэг багш нартай энэ өдрийн мэндийг хүргье. Мөн нийт төгсөж байгаа оюутнуудаа мөнгө анхны баярын мэндийг хүргье. Глобал удирдагч дээд сургуульд 2013 онд эсэж орж иж суралцсан үе тэнгийн хамт олон бидний зүгээс багш нартаа 4 жилийн хугацаанд арга гэрээсмийн тутгааргүйгээр бид нарыг хүмүүжүүлж хүний дайтай болгож гисэнд нь баярлж байна. Энэ сургуулаа ингээд төгсөж дүүргэж гаргаад бид нэр яг хөдөлмөрийн зах зээл дээр нийлүүлээд нь мөн бид нэр иргэн талаасаа ч гэсэн иргэн талаасаа ч гэсэн мөн давхар маш том хариуцлагын эзэд болж гарч байгаа. Тийм учраас бүх төгсөгчдөө цаашдынх нь ажилд нь амьдралд нь ад жаргал сайн сайхан бүхний хүсье өрөөё. Баярлалаа. За өнөөдөр Глобал дээд сургуулийн төгсөлтийн баярдаа би төгсдөр огтой аян зэрэг өгсөн байна. Тэгээд миний отгон охины төгсөж баярлалаа баярлалаа. Глобал дээд сургуулийн бөгөөд энэ багтнаас бүгд баяр хүргээд цаашдаа ийм олон мэрэгчлүүдийг гаргаж яваарай гэж бас хүсээрэж байна. Хоёрд бид энэ охин төгсөж байгаа бид агтуг гэрүүлдээр ирсэн баяртай байгаа. Тэгээд хойштын ажил хөдөлмөртний улам гэмтлэг тусалцаа үзүүлж яваарай гэдгийг багтнаас бас загиж хэлье. Тэгээд хойштын төгсөлтийг улам амжилттай сайхан төгсүүлж яахыг Глобал дээд сургуулийн багтнаас хүсэж байна. За сайн байцгаана. Өнөөдөр хүний амьдралд маш их чухал үйл явдал болж байна. Ингээд өнөөдөр энэ Глобал дээд сургууль бол олон сайхан боловсон хүчнийг үлдээж гарч байгаа. Тэгин жишгт нийцсэн юм боловсролыг хүргэж байгаа. Эцэг эхчүүд болон бидний бүгдийг баяртай байгаа. За тэгээд энэ өнөөдөр бол нэгтэн болох бүртгэлээр манай бүгд цэнд төгсөж байгаа. Эндээ бас маш их талархал илэрхийлээ. Ангийнхан хамт олон талархал илэрхийлээ. Мөн сургуулийн захиргаа болон энэ нийт багш нар эрдэмтэн сайхан олон хүмүүст бүгд нь баяр хүргье. Цаашдаа улам ийм сайхан олон боловсон хүчнийг төгсгөж авч яваасай. Мөн олон сайхан дэлхийн жишгт нийцсэн ийм тэргүүний Монгол улсынхаа нэрийн хөндийг гаргасан тэргүүний сургууль болоосай гэж хүсэн ирэж байна. Би Глобал удирдагч дээд сургуулийн бизнесийн удирдлагын танхимын уулуурхай менежментээр төгсөө бүх хатын удирдлага байна. Тэгээ би өнөөдөр хонхны хоёроо хийж байгаа.
Тэгээд одоо энэ сургуулийг төгсөндөө маш их баярлж байна. Тэгээд энэ сургууль бүх талаараа л нээлттэй юм да. Тэгээд их л баярлж байна да. Өнөөдөр их гоё өдөр байна. Глобал удирдагч дээд сургуулийн банкны эдийн засгийн 4-р курсын баярлалаа марк байна. Тэгээд Глобал удирдагч сургуулийн 7-р төгсөлт болж байгаа да. Бид бүхэн үнэхээр баярлалаа. Яг одоо чиглэл зарчмууд манай сургуулийн рам диплом гардуулах үйл ажиллагаа явж байна. Бидний хувьд маш их сэтгэл хангалуун байгаагаа илэрхийлж байна. Ширээ танилцсан